За, хүүтний эрч чангараад л байна да. За, 9 эхлэхээр бүр дошин шог болох юм байна да. За, бид хэд өглөө эртлэн босоод Малчин айлынх руу явж, за, хэдэн хонь ямаагаа авахар өглөө эрт нар мандахтаа зэрэгцэн хөдөллөө. За, зам зуураа бас Малчин айлын хажуугаар гарч, бас сүрэг мал харан налааж буй бэлчээртэй гарч буй сүрэг харан явлаа. За, цааш явж байгаа бас зам аргу саатаад, засанд суугаад, бас машинаа төрхийн түрээд, за, ингээд нэг ямар ч хасан заснаасаа гарч явсаар байгаад Малчин айлын гадаа очисон байгаа. За, нэг 20-од орчим, за, хонь, нэг 20-од орчим ямаа бас аваад ингээд буцаад туугаад явах юм. Яагаад гэвэл цасан дунд одоо том машин очих боломжгүй. За, тэгээд унаад явах морь байхгүй учраас бид бүгд мэдээж буцаад явахдаа бас туугаад, явган туугаад явна. За, доор жалгаар явсаар хагаад, за, Малчин айлын гадаа очиод дээшээ жалга дээшээ ингээд цаг явган явган алхаад гарч байна. Машина доор тавьсан, машин маань гарч амжихгүй байна. За, тэгээд яг яваад очисон чинь нөгөө айлын чи хонь маань бэлчээд явчихжээ манайхан. Тэгээд бид нар чинь айлд орж цаа уучаад хоньныхоо араас жон жон Аа, гэж илүү явчихсан. Тэр энэ ярээрээ тэгээд 91 цуг ирээрээ өөрөө гэсэн шүү дээ. За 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 гэж. За, айлд орж цай амсаад мэд мэдчихэд, за, тэгээ бид хэд руугаа явсан байгаа. За, энэ хөөхөнгүүг харж гин үү? Томоодой, уйлахгүй, мамгой зайл ингээл байж идэг мундаг хүү байгаа. За, эднийх чинь бас ааруул дээзгий хийсэн байна. Бас өрөм мөрөммүүдээ сайхан өрөмнүүдээ сайхан загсаагаад, хөлдөг нь хөлдөөгөөд тавьсан байлаа. Бид бүгд бас сайхан өрөм бос зооглож аваад тэгээ хоньныхоо хойноос гарсан билээ. Өрөн байна. Энэ өрөн гарах. Хөлд өрөн. За, хонь бэлтсэн байна. Одоо хойноос нь явахаас. Ах одоо машин унаад хоньны хойноос явах юм гинэ. Хоноо яг гүйцэж харагдаач, энэ жалгуу өдөө угаасаа машин гарахгүй байгаа юм чинь. Тэгэл ах одоо яалтчгүй машин гарахгүй байгаа учраас машина тавьчихаал. Тэгээ хоньны хойноос алхсан, бид гур чинь цасан дунд алхаал яваал. Хоньныхоо хоёр талаар нь гарсан. Тэгээ газ хумаад эргүүлэх гээд хаах дээд талаар нь, би доод талаар нь. Хонь хурдаасаа шуураад жоохон хүүтэн байна. А өглөө өрөөл жоохон жавартай маяг. За, хоноо ямар ч байсан гүйц төрүүлээд ах төрүүлчихэд эргүүлтэй. Уян тумал сүргээсээ хүнсэндээ хэрэгэлдэг нь одоо Монгол түмний уламжлал юм да. Өвөл цагт үлийн эдсэндээ бог малаасаа, бод малаасаа сайхан нөөцөлж авч өвлийг өнтөөд авах ажил эхэлдэг үлээ. Аа, жоох нар гараад жоох уярах ханцтай болж байна. За, хойноос Малчин айлын хүү морио унаад л давхиад ирлээ шүү дээ. Морьтой хүнч сайхан байна уу, зүгээр цасан дунд торхгүй явж шүү. Нөгөө морьтой ч болоосаа гэдэг канаа шиг л юм боллоо. Бид гурав ч яг нөгөө гурлаад алхаастай л явж байна. За, тэгээд хонио хашаад, хэдэн хонинуудаа бариад, ямаануудаа бариад буцаад хөтөл рүү эртгэн шиг нарны гол дээр дөхөөд авах юм байгаа шүү. Хойш. Адууны бэлчээ. Хөөх юу хөрөнгөд шүү дээ. Оо. Зэ. Ямар Ээж. Аа, хашчлаа бүр гаргаж ийн юу. Оо, хөөрхий. Хөөрхий. Гараа, гараа. Гараа. Юм уу? Тэгээ бог хордлыг гинэ. Юм уу? Лаанд чээж би ороод. Оо, тий. Биш. Ээ, багш. Ээ. За. Ай, ай. Амар юм мал тэгдэггүй яа тэ. Намрын мал. Бак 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 бак. Хэш. Ээ. Ах, энэ рүү За. гаргаж байна. Ай яй сүүч. Уурлаагүй минь адууны бэлчээ. Рин хайртай ямахо. Нүүхээстэй одоо хүн Тэгээ хэдэн бас гинэ өө тийм. Ингээд маань жин далуу хань ариулал явж шин тэ. Наамар мөн тийм байт шаахан жантай юм байх юм. Нэг. За, дүү бас мундаг ажилтай. Өглөө босоод хон малаа янзлаад, тугал туруу хураг шигэндээ өвсөө өгөөд л гадуурх авхрын бааснуудаа цэвэрлээд, гэрийнхаа цаснуудыг цэвэрлээд мундаг ажилтай дүү байдээ. Би бас зүгээр байхгүй дүүд очиж туслаад, бас энэ цасын зөөгөө тэргийн түрээл цасын асгаад бас жоохон тусалж жоохон юм хийлээ. За, тэгж итэл хон малны ажил дуусаад, за, хөтөл хот руугаа нөгөө хэдэн хонио тугаад л ах үтэр гүүж өгсөндөө. Эхлээд хоньнууд чинь зүгээр ирч хүчтэй зүгээр гүүлдээд л ах үтэр чинь бүр амьсгаа даад нөгөө хоёр хэдэн хонио гүүцэхгүй бүр бажигдсан шүү дээ. Сүүлдээ нэг жоохон машин зам руу ороод ирсэн чинь овоо гайгүй дасаад нөгөө төл чинь бас яваад, гэхдээ л бас мал юм болохоор хідэн тийшээ гараад, нэг бол нөгөө жалга руугаа дээшээ гарчих нь, эсвэл баруун тал руугаа жалга руу гарчих нь бас төвхтэй бас аюул. Одоо хөтөлбөр чи бараг 10 км алхана. Цаасан. Хөөе, даарч мараад. Бас дээшээ заваасаа гараад дээшээ явчихад юм аа. Заваараа явахгүй. Хөөгөөрөө нааш буулгаараа. Нааш нэг хөөгөөрөө зөв зөв. Гиш буулга. Зөө та. Зам руугаа яг замаар нь төөж явах хэрэгтэй. Ша. Ой. Үүсэ гарахгүй ш. Хойш. Ваа, тэнд том машин ирж байгаа, зогссон байх та. Цасан донд зогссон юм шүү. Өлгөнөч дээшээ гараад их юм аа. Өө. Хойш. Өө. Хойш. Аа. Аа. Аа, стан. Хаал жалга руу орцсон. Ахаараа тэнд ах явж би чи тэндээс энд гарч ирсэн. Яа, ингээд хон ямаага тууж явсараа бараг 10 хэдэн километр явсан бах уу. За, тэгээ явсараа хөтлийн хажууганд байдаг хаварчаа үлжөөндөө ирж хонио хашч аваад сэтгэл амраа. За, маргааш өглөө эртхэн босоод ингээд хон ямаага өвлийнхаа ичинд бэлтэн шүү дээ. Энийг аваачаа та хоёр энэ дүнд. За, тоглолт турууга тэжээх гэж байна. Малчин хүний амьдралаа гэж юм байна таач. Аюул. Аюул аюул. Зунд нөгөө нэг зундаа зудалтай гэдэг чинь болдоод нөгөө. Амар цастай байна гэж. Йоо, ястаа арга. Энэ мөнцөг аваад надад өгөөд. Би одоо өхөр явъя хийн. Энд ямар сони юм. Харин чи наад бас нэг өөр мод юм. Өөр мод. Гарч ирсэн байна шүү дээ. Ягаан. Хүн нэг хэлж. Хай ханаа. Наад за за хэлдүү. Ахаа тайхаа. Наахан наах сонгоо үз. За за наа. За. Тэр жи тэр засан байцаасан нааш тавьчих.